та нар хүмүүс үзэгчтэй та бүхэндээ энэ сайхан гэгээн үчийн мэндийг хүргэж мэлчлээ. Өнөөдөр тэр үлгэр гайхалтай сайхан өдөр. Энэ өдрийн мэндийг би Одкодо ч гэсэн хүргэмээр байна. За чамд ч гэсэн хүргэе. Үнэхээр гайхалтай сайхан өдөр гэдгийг та бүхэн надаар хэлүүлэх өдрөөсөө шүглөөнөөс та бүхэн мэдэрсэн байгаа гэдэг би хэлтэй байна. Тэгээд ер нь бол дэлхийн нийтээр өнөөдөр аз жаргалтай өдөр гэж нэрлэдэг. Хүн болгон өнөөдөр хайртай хүндээ, хайртай хамгийн дотны хүндээ одоо зүрхэн хэлбэртэй бүхэл зүйлсийг чин сэтгэлийнхэн үг, чин сэтгэлийнхэн ерөөлийнхэн хайрынхаа сайхан үгсээ хэлбэлдэг ийм өдөр. Энэ олол гэгээн харийн өдөр. Өөрөөр хэлэх юм бол бид бүхэн ярьчих өдөр Валентины өдрийг яаж гоё тэмдэглэж байх вэ гэдэг. 2 сарын 14-ний мэндийг ихэм хосууд бүхэл ээж, аав нар те бид бүхний энэ хорвоод мэндэлсэн бүхэл хайрцуудаас бүхэн зүйтэй болов гэж бодож байна. Тэгээд бас нэг мэдээлэл байгаа. За тэр мэдээллийг одоо өгч. За ингээд миний алтан барьснаар Ануши маань жи. Тэгээ баярлаа. Тэгээ би бол өөр мэдээлэл чинь жодохгүй гэсэн. Одоо таа их баярлаа. Өнөөдөр нэвтрүүлгийг эхэлж байгаа би одоо өөрийнхөө одоо эхлэхийг яах вэ гэж бодож байгаа юм байна. Ингээд өнөөдөр миний ээж өрсөн өдөр би хайртай ээжтэй энэ хорвоод мэдчихэж өнөөдөр намайг ус өгөх гэж явахгүй юм. Хамгийн чухал үйл хэрэг гэж байгаа. Тэр ингээд хязгаар өгөхгүй байх шүү. Надаар дамжуулсан миний эгэн тойрондоогоо бүх хүмүүс өрсөдрийн баярын мэнд хүргэж байгаа. Энэ бас хөрхөн зүйтэй байх гэж байна. Universe Songs наадмынхны нэр юм уу? Subis Cheese-ийн нэр юм уу? Тэндээ төрсөн өдрийн галгалын баярын мэнд хүргэе. Ээжтэй хайртай шүү гэж. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday to your mama, happy birthday to you. Үгүй ээ. Тэгээд ер нь хамгийн гол зүйл чи ээж гэдэг юм. За үүгчтэй ингээд ийм сайхан мэдээгээр бид бүхэн universe space-аг таарах энэ удаагийн дугаарыг эхлүүлж байна. Тэгэхээр нэгдүгээр нь шалгаруулалт бол мэдээж маш сонирхолтой явагдсан. Тэгээд энэ удаад бол би яг та бүхэнд чин сэтгэлээс үнэн хэлийн өнгөрсөн жилийн 75 буюу 25-аад маань та бүхэн бас ойлгоороо, болгоогоороо би та нартай хайртай. Тэгэхээр бол хоёулаа 75 хүртэл 75 бол хайртай. Тэгээд түүнээс гадна яг үнэн хэлэхэд отохгүй. Энэ жил үнэхээр үнэхээр намайг бүр алмаар бол шамаг шар үсэг юм босгалтай байна. Байхгүй яг үнэхээр гайхалтай. Би урдны тэмцээний уралдаануудад бас яг тэгж миний үсэг босгосон гэж дуусан байна. Яг телевизэн үсэг сонгохгүй байна. Энэ удаа гайхалтай шүү. За тэр Анушийн үсэг босгосон болсон дуусан тэр Ариас бичлэгт магадгүй өнөөдрийн дугаарт маань дуулах байх шүү. Ингээд цааш ингээд сайхан мэдээлэл дуулахад өнөөдөр үнэн олон аяллаа тэмцсэн байгаа. Ингээд бүгдээрээ хамтдаа тэмцэгчдийн аримтаа улсгай өнөөдрийн шин дугаар та бүхний өмнө нээлттэй. Өнөөдөр Ариас бичлэгт маш олон болох болтой. Харин та суугаад ихэсэж дараа Universe Songs 2012 үсээр. Хамтран зохион байгуулагч залуусын оролцоог дэмжигч Би Брэнд. Ерөнхий ивент этгээч Pepsi шинэ үеийн кола Монгол ундаа. Ивент этгээч Хой хамгийн хой Этафит кампань. Ивент этгээч Эрүүл зөрхний төлөө Pepsi Брэнд. Ивент этгээч Айдад бүхэнд тань амжилт дагуулъя. Air France. Ивент этгээч шин боддог шин боломжуудыг хэрэгжүүлэх Монгол Hyundai Atmos-ийн ивент этгээч сайхан хаяг үйлсийн дадлаг сайн үйлс хөгжлийн нууц Plastic Design. Ивент этгээч Music in Living Color Yamaha брэнд. Ивент этгээч эдгэн боломжуудыг орчинд нь илэмшиж дэлгэрэнгүй мэрэгжлийнхээ болцоор World Korea Group. Нэвтрүүлгийн онлайн төгс www.mobinet.com. Өнөөдөр гэгээ Валентины өдөр. Гэгээ харийн өдөр үзвч та бүхнийг цэхэр дэлгэцэнтэй өмнө ууж Universe Best Songs наадмын цоо шинэлэн дугаар хүрэхэд бэлэн болж байна. Манай наадмын оролцогчид өмнө зоригтойч түүнийг өөдрөгөр сэтгэж байгаа учраас өнөөдөр шүүгчтэй өмнө зогсож байгаа нь дамжиггүй. Бас л зоригтой хүмүүс шүү. Үзвч таны дэмжиж байгаа эдгээр оролцогчид тэнцэх болтугай. Ингээд аяснуудынхаа хэлхэн дуусахыг хамтдаа сонсцгоё. Baby come on. Сэнэ хавын дугаар 66 атхан сүрэнгийн лам байна. Небрани миня родная
что я так люблю его. Энду вонцгүй байна очлаа. Энэ сонор үгүй. Монотон. Сэтгэл багхгүй. Энэ хэцүү очлаа. Ми цүрдэн хэцүү. Энэ одоо бол арай л одоо тийм сул байна. За баярлалаа. Засан байцхан уу хувийн дугаар 68 намайг баяр нэм гэдэг. Тэгээд Josh Groban-ы дуулснаар You Raise Me Up гэдэг дууг та бүхэн дуулж үзүүлье. When I am down and oh my soul so weary, when troubles come and my heart burn and be, then I am still and wait here in the silence until you come, sit a while with me. Арай л тэнцэхгүй. Онцгой юм очалсангүй уучлаарай, энэ жилдээ бол арай билэн биш юм уу? Шаалтантай тэнцэнгүй уучлаарай. За, спасибо. Уше один из сна одна, и я иду в черной школе, оно там цена и темно, и есть смеса от рога рова. Уше один из сна одна, хуна на конец. Апска, апска. Ямар. Зоо, хамдарма болоаг байна. Beautiful, so silently it lies beneath the shade of blue. It struck me so violently when I looked at you. Гүйтэлтгэлөө шүү дээ. Айгүй юм юу байгаа байхгүй. Бид нар ч ингэж бас зөвхөн хаалттай танхим дотор хийгээд байгаа биш. Монголчууд үтэн. Ямар ч арай болохгүй хаа. Арай шаардлага ангахгүй. Уучлаарай, зүгээр ийм байхгүй шүү. Өнөөдрийн нэвтрүүлгийн эхний дөрвөн оролцогч маань дөрвөлээ нэвтрүүлгээ харамсалтайгаар өгч байна. Жилжилийн эхний шатанд оролцогчдод олноор хасагддаг боловч тэдний дээлийнх нь дараагийн жилдээ илүү амжилт гаргахын төлөө ахин оролцдог. Тиймээс та бүхэн дараа жил дахин ирээрэй. Харин одоо та бүхнийхээ өмнө 16 насны нэг 17-р сургуулийн сурагч сайхан заяаг өрийн. Хэрхэн дуусахыг нь хамтдаа сонсцгоо. За 49 дугаартай оролцогч маань бол сайхан заяа. Сайхан заяа дээр нэрэ мэд. Баярлалаа. Танд ч сайн мэд хүргэе. Сайхан заяа нас хэдүү? 16. За тэгэхээр ер нь бол одоо 16 насыг хөрөнгөөдөл одоо юниверсит сонгосноор зөрийн эрх оролцогчдын тав бол нэлээдгүү байдаг. Тэгээд ч ер нь тэдгээр оролцогчдоос манай шилдэг оролцогчдын танд бол 100% багтдаг оролцогчд байдаг тийм ээ. Тэгэхээр тэдгээрийн төлөөлөл бол одоо 9 онцч байсан, 10 онцч байсан, 11 онцч байсан. Одоо 12 ондос нэлээд орж ичинэ. Тэгээд бас сайхан заяа одоо энэ удаагийн одоо нэгдүгээр шалгалтанд ямар дуулахар одоо бэлдэж ирснийг сонирхсан байна. А Джейсон манай I'm yours. Well, you done me, you better felt it. I tried to beat you, but you saw how that I melted. I fell right through the cracks, and I'm trying to get back. Before the cool down, right after I'll be giving it my best. There's nothing's gonna stop me but divine intervention. Reckon it's again my turn to win some or learn some, but I won't hesitate no more, no more. It cannot wait. I'm yours. Okay. Good. Энэ орто байна. Бичи тахвад. За. One love. One heart, oh, let's get together now, and we can feel alright. Let them all pass their dirty remarks. There is one question I'd really love to ask.
Is there a place for the hopeless sinner who has heard of mankind just to save his own beliefs? Надад талак да чипен. Ик том алтавен, ик те гой чаплете, байрурки. Амска, чи амска, not so bad, huh? He's, yeah, he can place his things well, rhythm бас гой. Ихте ин химжи анхараре, унг мо вена, yeah? Ихте чи найдвърте, талак да чипен. Нек тен сле? Гоё, хөгжилтэй юм байгаарэ, имэрээ үлдээрээ. Тэгээд ирээдүйдээ бас том болсон ч гэсэн тий, яг имэрээ байх юм бол гоё шүү. Жижигч юм. За, тэр сонцолтой л дээ. Баярлаа. Хоёр дугаар дэжээс. Болтой сайхан зоо явна. Сайхан заяа! Чи ингээд 16-наас хүрсэн юм уу? Хүрсэн ч тий. Ари хаалга малгаар арай 14 мөрөлтөө хүрт ороод ирсэн биш үү? Тий, өстө баг. Тийм ээ, тийм юм өстө байхгүй тийм ээ. Дандаа 16-наснууд маань энэ жил хүчтэй орж ирж байгаа. Тэгээд сайхан заяагийн сайхан давуу тал нь юу байна? Цогцог өрдөөдөлтөө маань чи юу давуу тал шүү дээ. Тэгээд өмнөө зэрлэгтэй өөдрөг амьдарч байгаа. Өдрийг амьдрахад бүх юм сайхан болно. Яг сайхан зоо яшиг тий. Аз дагуулаа тэнцэн гэсэн карт аваад түрээд ирэх юм байна. Пепсигийнхаа өрийг мэдхүү. Пепси шинэ үеийн кола Монгол ундаа. Тэнцэг хүмүүс өөхөө. За өмнө зорилготой өдрийг амьдрахыг гэсэн урандор сайхан хаяг үйлсийн даллах, сайн үйлс хөгжлийн дуудлага гэсэн пластик дизайн аяраа өгчөн. Тэгээ дараачийн удаа би чам пепсигийн ундааг өгнө заа яа. Ки аяга авч үрж ирээр би чам хийж өгнө заа яа. Энэ жилийн онцлог гэвэл 16 наснууд олнороо дуулж байгаа. 16 наснууд маань их төвчээр дүүрэн дуулсаар тэнцэн гэсэн карта авч гарч ирцгээж байна. Яг үншгээ дараа дараагийн шатанда цоглог их төвчээр дүүрэн байгаарэ. Харин одоо үзэгч таны анхаарлыг татаж мэрэгэн шүүгчдийн өмнө дуулах ээлжит оролцогч бол хувийн дугаар 210 солон. 210 дугаартай солонготой та бүхэнд уулзч байна. За юу вэ солонго? Тэнцэн тахгүй. 2012 онд өнгөрсөн сахихан гарсан тийм ээ. 2012 он гараад одоо 2 дугаар сард өнгөж одоо 2 дугаар сард явж байна. Энэ сард бас юу нэгж нэгсэн гэж надад олбад ирж байна тийм ээ. Энэ бүхний талаараас одоо ямар бодолтой байна? Одоо яг юу хүссэн одоо би дууч мэлсэж байгаагүй. Тэгээ энэ тэмцээнд их амжилт гарах хичээж байна. Тэгэхээр мэдээж чиний зорьсон зорилго чамаг одоо хүссэн зүйлтэй чинь бүрэх болтгой гэсэн. Өсч өрөөмөрөө тэгээд урлагийн хүн болоход бол их олон чухал зүйл шаардлагатай байдаг. Тэр бүхний шийдвэрлэл шингээс сайн уран бүтээлч болоорой гэж хэлсээр байна. Баярлалаа. Одоо уулзсан. Солонго. Солонго. Номер дээр ирүүлж байна. За ром солонго. Hello. Hello. Долоорой. Have you choose express yourself? In Polony radio effect koi ikte radio effect ke irkuti me microphone take dikset okay. Sa Have you choose express yourself? It's all your own that I can't this is comes naturally. It comes naturally. You follow what you feel inside. It's into you, don't have to try. It comes naturally. Тинчлээ юу? No, энэ миний бодлоо юм бэл хэрэггүй. Энэ цэвэр учлаараа сонго. Энэ коммент вахгүй. No comment. Энэ жоохон хэцүү байна. Сайхан бүсгүй байр үргэ. Гэхдээ хэцүү байна. Юу? Хэд минут?